your city, excited to see your face. Come on, don't leave me, it can't be that easy, babe. If you believe me, I can. За бүгдээрээ сайн байцгаана уу? Ингээд манай гэр бүлийн аяллаа part 3 хийж байна. За аялал маань дуусаад 5-аас 6 хоног бол өнгөрсөн байна. Энэ хэсгээр би нэмэлт тайлбар оруулахгүй болвол тухайн үедээ би ямар ч юм тайлбар хийсэн бичлэг юу болоод байгааг нь ярьсан бичлэг ерөөсөө хийгээгүй лээ. Тэгээд бичлэгний хаяхын ингээд тайлбар хийхээр болоод сууж байна. Манайхан Хөх хотод өнгөрөөсөн өдрүүдийн талаар гарах байгаа. Энэ болохоор ямар ч эрх төлөвлөгөөгүй байжгаад гинтийн шийдвэрээр Хөх хотод ирж 2 хонсон байгаа. За тэгээд яг юу болсон бэ гэхээр өмнөх бичлэг дээр бид нар яг ингээд салаад явцгаагаад дууссан шүү дээ. Бидэд гэрийнхнийгаа Ирээн рүү явах унаанд суулгаж өгөөд өөртөө болохоор Бээжин явах вагонд галт тэргэнд суугаад тэгээд өмнөх бичлэг маань дууссан. Өмнөх өдөр нь яриад маргааш одоо ингэж төлөвлөсөн төлөвлөгөө бол анханасаа тийм байсан. За тэгээд бид нар вагондоо суугаад Бээжин рүү явж явах замд би ингээд Бээжин рүү 5 цаг явсан байхгүй юу? Ингийн галт тэргээр 5 цаг гуруулаа явсан. Тэгээд тэгж явах хугацаанд би ингээл нэг л юм дутуу санагдал. Тэгээл нэг тийм муухай санагдаад захгүй юу? Яасан гэхээр би ингээд нөгөө нэг бүр сарын өмнөөс сар байтугай жилийн өмнөөс энэ аялалд зориулаад хадгаламж нэгээд тэгээд сар гарны өмнөөс энэ аялалд зориулаад төлөвлөгөө боловсруулаад хаашаа явах уу, юу идэх үү, ямар зурагд оруулах уу, дүүдээ юу үзүүлэх үү, ээжд юу авчих үү гэдэг ийм толгойн дотор амар их төсөөлөлтэй байсан. Тэгээд яг аялал маань болсон чинь нөгөө нэг амар том төсөөлөл маань хүрээгүй болохоор тийм сэтгэл хангалуун бус байгаад тэрэндээ ингээд өөрөө бачимдаад тэгээд бүр тэр 5 цаг би ингээд амар тухгүйсэн. Тэгээ манай цуг явж байсан 2 болохоор унтцсан. Би найзлуудаа яриад л өстой ингээд нэг л дутуу муухай байна. Би нөгөө нэг ярьж байгаа юм тэгж аахгүй. Би нөгөө ээж мэжиг ингээд энд ирэхлээр ээжтэй өстой нэр гоё кофе мофи авч өгөөл кофе шопоор дагуулж яваал аминаг болохоор ийм гоё тоглоомын дэлгүүрүүдээр ингээд оруулаад үзүүлэн нэстэ гайхшруулна гэж бодсон. Тэгээл наандаж ядаж гэрийнхнийгаа ингээд ийм шөнийн орой нэг тийм гоё гэрэлтэй гудамжаар хятад чинь ер нь бол гэрэлтүүлэг аягүй гоё идэг штэ оройн цагаар хотуудын. Тэгээд тиймэрхүү юм үзүүлэн ингээд амар гоё юм бодсон. Тэгээл юм хятад гоё хоолны газар яг хятад хоолыг нийдүүлэн гэж зөндөө олон юм бодсон байсан чинь бид хэд яг Бээжинд амар тавчуу. Бээжинд ердөө 2 хоногийнхоо нэг л бүтэн өдөр байсан байхгүй. Нэг өдөр нь зөвхөн хагас л өмжсөн. Тэгэнгუთ Бээжинд амар тавчуу байлгтай мүзээгүй. Тэгээд хотын захад буудалсан. Тэгээд Бидахи руу явсан чинь Бидахи болохоор ер нь бол хөдөөдөө газар ямар нэгэн тийм хотын хөгжил яг хөгжиж яваа аялал жуулчлал нь хөгжиж байгаа хот юм билэ. 100 очиход бол маш тийм амар тайван хүмүүсийн хандлага нь тэгээд орчин нь тэгээд юмных нь үн зэрэг нь ингээд маш боломжийн. Гэхдээ мэдээж хөгжүүл муутай ямар нэг унах туризм мопед наандаж байхгүй байсан ч маш цөөхөн энэ тэнд ойрхон байхгүй туризм дугуй байхгүй том моол байхгүй тэгэл шүн мөн ингээл хав харах байгаахгүй би дахиад болохоор автобус маш цөөх явдаг. Тэгээд дөнгөж ингээд хөгжиж байгаа хот руу явцсан. Тэгээд тэндээ 3 онцож байгаа байхгүй. Тэгээд аялал маань ийм болоод дуусах гэсэн чинь ингээд дутуу өргөөд нэг л тэтгэл төрөхгүй болохгүйс юм аа. Таашаа явахдаа би тийм вагоноос хоцорч жоохон санхүүгийн үед фейлдлүүд гарч ирээд тэгээд төлөвлөгөө маань өөрчлөгдөөд өдөр хоног солигдоод тэгээд нэг юм ямар ч юм миний нөгөө нэг төлөвлөгөөний дагуу бишнүүд болоод ирсэн байхгүй. Тэгээд гинтийн шийдвэрүүд гаргаж эхлээд шууд Бидахиогоос Ирээн рүү унаанд суулгах болсон заяа. Тэр одоо бас шийдвэрүүдээс нэг жоохон алдаатай шийдвэр байсан. За тэгээ буцаж явах замд би галт тэргэнд явж байгаад ингээ бүр яагаад унтаж мунтчихгүй нөгөө ч яаж заах унтал би бүр ингээл дутуудчлаа юм ч юм үзүүлэх байсан тийм ч юм үзүүлэх байсан харанхуй газар авчиж ингэж явсараагаа таарлаа ядраасараагаад өсгсөөрөөгөө таарчлаа гэт тэг бүр уйлаа заяа. Тэгэхэд уйлчаад би найз залуу руу хайлаа. Тэгээд болохгүй л одоо ингээд харамсаад ингэж яхаар дараа нь ингээ харамсаж очирч явахаар яахгүй да сувдаатай нэг ярихгүй да гэл. Тэгээ би сувдаа дээр нэлээд арчиж ирж байгаа сувдаа дээр очил ажил өөр судал дээр сувдсан. Тэгээл нөгөөч нь унтаж чаад өнгөөс ирэлтэй яасан унтаас ирж байгаа юм гэл тэгэхээр би тэг ингээл. Тэгээ байжсэн чил миний бүрхэл нөлмөц цэлийнэд болдгоо. Тэгээ угаасаа айгүй амархан билч. Тэгээ байжсэн чи сувдаа та яасан уйлс юм уу гэх. Тэг би үгүй гэлцээ нөлмөц цэлээ. Тэгээл хажууд дууяа ирж яг таараал. Анаа уйлсан биш гэлэхс дууяагүй уйлаа үштэй унтаж байгаа зэрэг наачсаа гэх. Тэгээ нөгөө ирж гайхаад намайг уйлсан ч гайхаад. Нөгөө хажуу сууд байсан хятад маань гайхаад.
Тэгээд тэгжсэн чинь сувдаа дагаж уйлаад. Тэгээ бид хоёр уйлаад дууя гайхаад тэгээ байж байгаа. Одоо ер нь ирээн рүү нөгөө нэг унаа найл хэднэ гараад хөдөлсөн бүр ингээ Бээжингийн хойгуур гараад шууд ирээн рүү явж байгаа хгүй урдны замаар. Тэгээ Бээжингээс нэлээд цаашилсан. Тэгээ хэрвээ би нөгөө нэг жолооч руу чадчихээд ингээд очих газраа өөрчилж болох уу? Бээжинд буулгачих эсвэл Хөх хот руу ингээд шууд явчих болох уу гэх. Тэгсэн чинь Бээжингийн зам бол одоо ингээд эргэж буцаж болохгүй. Яг Хөх хот гэж ол газраа өөрчилж болно. Үнэн нь ингээд ялгаагүй өөрчлөгдөхгүй гээд. Тэгээд за тэгвэл яг Хөх хот руу болох уу гэд хоорондоо ярилцаад бит хоёрын нөгөө нэг бас аялалд зориулсан байсан бажтаас баг зэрэг мөнгө үлдсэн байсан. Тэгэнгუут нь шууд за ер нь нэгэн дэрснийх дахиж хизээж бөөндөө цуглаж ирэвлээ. Хизээж дахиж юм боломж олтоо үлээ. Нэгэн дэрснийх нь одоо өөд дуусаагүй өөр юмуд нь үзүүлэе гээд тэгэл шууд нөгөө нэг таксиных нь жолооч руу яриад, унааныхын жолооч руу яриад юу л Хөх хот руу хүргээд ирээ гэд. Тэгээд Хөх хот руу ирэхээр болсон. Тэгээ бид гурав ч гэсэндээ Бээжингээс шууд Хөх хот руу наашаага хурдан галт тэргээр ирээд ирээ явлаа баяртай гэж бид нар салсан шүү дээ. Тэгээд баяртай гангуутлаа тэр өдрийнхөө оройн нь Хөх хотод бүгдээрээ уулзсан. Бүтэн нэг л өдөр Хөх хотод байсан. 2 шөнө бүтэн нэг өдрийг Хөх хотод өнгөрөөсөн. Гэхдээ тэгэж өнгөрөхдөө яг үзүүлэх гэсэн юм одоо ер нь бол үзүүлсэн. Яг цаг агаа жоохон муухайсан болохоор орой морой тэгэж гоё гарч чадаагүй. Гэхдээ амин аваад эйжентерийг ер нь аваад арай жоохон дутуу байсан зүйлсүүдээ бол үзүүлсэн. За тэгээд үргэлжлэл видеогоо үздэхэй. Мейкап хийгээ хов базы болон маань хэллээ. Ийш ямар гоё ч хардаа. Ийш хардаа. Ер нь л манантай талах юм. Тэрийг ирэхэд маналчихсан тийм. За нүрэ будангаа аяллаа сонио хачин ярьцгаая. Тийш үү шахах хэвчтэй тийм. Аха. Жохон төр модо болно. Үнтэй авсан шүү. Өгчий. Дуу яваагүйсэн бол би амар стресстэй явахсан баха. Стресстэй дээрээс нь ингээд юм хом зохицуулж боцолгож ер нь хачаалт явахсан баха. Буудал яах уу? Автоос унаа тэрийг яах уу? Ингээд жоохон магдадаг. За, аяллаа юу нэг гоё. Аяллаа нөө утга нь өөрөө гоё л таа. Тэр хэдийн хажууд амар өөрийгөө мэдрээл ярьж чадах юм байна гэдэг итгэл авсан уу? Тэгсэн чи энд ирсэн чи цогтож яриач гэж. Нандаа л яриад байхад хоёр ярьж чаддаг юм уу? Би тэдийг ерөөсөө хэлээр давсан өдрөөс эхлээд гэхийн хятад улс төр чигээрэл салхитай байлаа, салхитай өдөр. Энэ бол хамрын сүдрэл. Надад хувьд энэ аялал юу н амар юм. Сурах юмтай аялал байлаа.
Ваа, дотор нь орё Амина. Дотор нь ороорой. Биш орё. Нэг авмаар нэ. 40,000 төгрөг. Mystery box гэсэн.